За би их хурлын гишүүний нэг асуулт асуух гэсэн юм аа. Хаан улдүргээ сонгогдсон их хурлын гишүүний хувьд нэг зүйл дээр их санаа зовж байгаа. Манай энэ ажлыст орж ажилласан хүмүүс маань нэг зүйлийг бас надад тодруулж өгөөч гэж хүсье. За энэ мега төслүүд гих томоохон төслүүд хэрэгжиж байгаа. Тэрний одоо нөхцөл байдалтай танилцсан байна. За нөхцөл байдлын хувьд бол бас амаргүй дүгнэлтүүд гарч ирж байгаа юм байна. Бэлтгэл ажилд хангалтгүй байна гэж үзэж байгаа юм байна. За энэ нисхийн буян тухай нисэх хавьяас Улаанбаатар хотын төв рүү орох одоо Улаанбаатар хотын төгжрлийг бууруулахад манай хаан улдүргийн төгжрлийг бууруулахад хамгийн чухал одоо тээврийн хэрэгсэллэх Улаанбаатар трамвай гэж их чухал ажил байгаа. За энэ трамвайны ажил хийгдэх юм бол замын трасс нь бэлэн. Тэгээд нисэх яармгийн иргэдийг маасаар нь одоо хотын төв рүү зөөх болцоотой. Хотын төвд байгаа иргэдийг нисэх яармаг руу бас маасаар нь зөөх юм бүрэн боломжтой юм маш чухал ажил одоо төлөвлөгдөөд ингэж явж байгаа. Автобусанд бол нэг 40-50 хүн ордог бол трамвайд 200-аас 300 хүн орох болцоотой. Заглагаанаар явах болцоод эдийн засгийн хэмнэлттэй төгжрлийг шийдэх маш том боломж өгөх ийм тээврийн хэрэгслийн асуудал ингээд яригдсан. Бараг эхлэх гэж байгаа гэж надад одоо нийслэх маш их олон мэдээлэл өгчээсэн. Энэ төсөл маань ер нь та яадаг шалгаж үзэж яхад ер нь явхаар болов бүр одоо нөгөө бүхэлд нь зогсоогод хайчихв. Энэ бол их л чухал төсөл байгаа юм да. Энийг одоо хинч байсан хэрэгжүүлэх ёстой төсөл байгаа. Энэ дэр одоо манай ажлын хэсэг хариулж өгөөч. За ажлын хэсэг хэн хариулах вэ? Ажлын хэсэг хариулах уу? Болно. Сонсол дараалагч. Зон жаргалагч шүү. За энэ сонсголын зорилго ямар нэгэн төслийг зогсоох гэсэн зүйл байгаагүй. Тийм болохоор энэгээр сонслоо гэд ямар нэгэн төсөл зогсчих зүйл бол байхгүй. Бүгдээр хүмүүст хэрэгтэй одоо Улаанбаатар нийслэл хүмүүст төгжрөл юмд хэрэгтэй ёстой яаралтай хордон их хэрэгтэй гэдэг нэрийн цаана хууль эрх зүйн орчнуудаа өөрчилж агаад маш их давуу тал болгож бий болгож аваад тэгээд хэдэн жил туйллаа штэ. Тэрний үр дүнд нь энэ эргэлж байгаа мөнгөнд дүн чинь улсын төсвийн 80 жилийн төсвийн 80-90% тэнцвүү хэмжээний юм болчоод тэрийг захиран зарцуулж байгаа хяналт нь хангалттай биш. Захиран зарцуулж байгаа хүмүүс нь өөрсдөө тэр төсвөө баталдаг болцсон. Өөрсдөө батлаад, өөрсдөө зарцуулаад, өөрсдөө захиалаад, өөрсдөө зураг туслаа хийгээд, өөрсдөө янаад, өөрсдөө мөнгөө босгосон мөнгөө үр жамчихгүй болохоор банкнд тавьж хүүлээд, хүүгээрээ ингээд сайхан хоол моол хийгээд нийгэм тустай юм хийгээд, хувийн хвшлийн хийж байгаа бизнесүүдийг булааж аваад, төрөл бүрийн компаниуд байгуулад, хуулийн дээр болохоор зэрэг зөвхөн хувийн хвшлэр хэрэгжүүлж болохгүй боломжгүй зүйлийг л төрийн өмчийн компани байгуул нэгдсэн байдал тоохгүй байгуулад ингээд ерөөсө бүх зүйлийг нэг юм нэгдсэн төсвийн хяналтын гадуур тусдаа ийм одоо бөөрнкээс хаалттай нэг юм үсгчихжээ. Энэний эрсдэл нь юу вэ гэхээр 2-3 чухал дүгнэлт гарч байгаа. Нэгдүгээрт нь энэ улсын төсвөлөөр эрсдэл үүсэж байна. Энэ төсвийн бодлого талаас одоо салбарын яамч тэр бас мэдээлэл хийсэн шүү дээ сангийн яам. Ер нь бол том эрсдлүүд үүссэн байна. Тэгэхээр энэтэй холбоотой төсвийн хяналт тэнцлийг сайжруулах, нийслэлийн болоод орон нутгийн хуваарлтыг эдийн засаг, байршил, хүн ам энэ онцлогтой нь хамааруулж хяналтыг хангах хэрэгтэй байна. За хоёрдугаарт нь иргэдийн төлөөлөл болсон хүмүүс иргэдэд төлөөлнө, хяналт тавина. Өөрсдөө юм зарцуулаад байх юм бол хяналт тавьж чадхаа байна. Тэгэхээр төлөөлөгчийн ажлыг хийх нөхцөлийг нь бүрдүүлж өгье. Тэр хүмүүст ингээд тэр төсөв мөнгөтэй энэ тэр юмнууд нь хуучин байдгүйс нь байхгүй болгоцсон буруу байж гэсэн. Иймэрхүү эрх зүйн дүгнэлтүүд бас сонслоос гарсан. Тэгээд энэ дүгнэлтүүд бол хамгийн чухал зүйл. Үүний дагуу улсын их хурл хууль тогтоогч бодлого боловсруулагч байгууллага юм бол хууль эрх зүйн орчныг яаж сайжруулах вэ гэдэг дээр дүгнэлт гаргах нь сонсголын нэг гол зорилго байсан. Тэрнээс биш тэр төсөл энэ төсөл нөгөө
төмөр дугуйтаа эсвэл дүүжин даажин үр ашиггүй гэдэг бол хоёрдугаар асуудал. Тэгээд ямар нэгэн төсөл зогсоосон зүйл бол байхгүй. Илэрхий хууль зөрчигдсөн одоо жишээ нь туулын хурдны замын гүйцэтгэгчийн сонгон шалгаруулалт бол засгийн газрын хэрэг эрх газраас танилцуулга хийсэн, сангийн яам дүгнэлт хийсэн. Хуульд нийцээгүй. Энэ ажлуудыг бол маш тодорхой хэлсэн байна. Тэгээ ийм ажлууд нь бүгд зөвшөөрчөд байхад одоо тэр хүмүүс төр хариуцлага тооцох хэрэгтэй. Зарим нь ажиллаа хийж явж байгаа шүү. Тэгээ энэ агуулгаар нь улсын хурлын тогтоолын төсөл боловсруулаад байнгын орон дээр хэлсэн харамсалтай нь тогтоолын төсөл дэмжээгүй тайлан бол хилцэгдэр болж байгаа. За сайдын асуусан яг тэр төсөл зогссон хэсэг тал дээр энэ тээврийн төслүүдийг харьцуулж судалсан хүн байвал шинжээчдээс нэг нь төлөөлөд мэдээлэл өгнө гэж хүсье. Дөрөв дугаартай энэ дэр. Сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За бидний мега төслүүдийн биднэрт ирүүлсэн техник эдийн засгийн үндэслэл бусад бичиг баримт бүх материалуудаа танилцж үзээд нийт төслүүдийн маань явцыг ингээд гаргасан байгаа. Энэ дотор бол таны асууж байгаа энэ трамын төсөл бол тэзүүн 100% хийгдсэн. Ажлын зураг 0, барилгын ажлын явц 0, нийт гүйцэтгэл нь 5.2% та гэж мэдээлэл байгаа. Энийг нэгдсэн төслийн удирдлагын газраас өгсөн. Ерөнхийдөө бол нийт 16 мега төслийнхаа маань нийт явцыг бол 14% та гэсэн тийм мэдээллийг нэгдсэн төслийн удирдлагаас биднэрт 6 сарын 10-ны байдлаар өгсөн байгаа. Алдарч авсан гишүүн тодруулъя. Золжрал дарга би одоо шал өөр юм асуу та шал өөр юм яриад ингээд би ерөнхийдөө танаас дүгнэлтийг хүлээн зөвшөөрснө ойлгож байгаа. Тэгээд ингээд тодорхой төслийг асуухлаар ингээд ерөнхий яаж юм төслөө мэдэхгүй ээжж би Улаанбаатар тарамфын төсөл одоо ямар шатанда байна хэрэгжих болцоотой юу гэхээр ингээд ерөнхий юм хариулаад яаж ерөнхий юмар дүгнэлт гаргачаад яаж дүгнэлт гаргасан юм. Одоо энэ дэр чи ингээд бүр бичсэн байж тээ хөрөнгө оруулалтын томоохон төслүүдийн бэлтгэл ажил хангалтгүй байна гэдэг гэж байна. Тэр төслийн үр ашиг монторыг ерөөсөө олж хараагүй мó. Зүгээр ерөөсөө ерөнхийд нь ингээл муу байна гэсэн юм бичсэн байж тээ. За муу байгаа муухай юмыг ойлгож байгаа. Санал нийлж байгаа юм зөндөө олон би. Нийслэлийн төсөв бол хэд дангасныг бол ойлгож байна. Улсын төсөв, нэгдсэн төсөв, нийслэлийн төсөв хоорондын харилцааг янзлах ёстой. Тэрийг би хүлээн зөвшөөрч байгаа, мэдж байгаа. Зүгээр миний ярьсан юм дээр нэг Золжрал шүү. Тарамбан төсөл яг одоо чинь ингээд төмөн янзын төслөө шүү дээ. Тэр төсөл дээр бол дэлгэрүүлж бол яриаггүй. Тарамбаа гэдэг зүйл бол хэрэгтэй. За метро хэрэгтэй. Дүүжин тайвар хэрэгтэй. Тусгай замын автобус хэрэгтэй. Энэ тээврийн мега төслүүд чинь бүгдээрээ хэрэгтэй. Тэгэхдээ нэгэн зэрэг бүгдээрээ хэрэгжих боломжгүй. Тэгээд энэ 7 тээврийн төслийн тойрог замуудыг хооронд нь яаж зангидаж уялдсан бэ гэдэг бодлогын асуудал дээр зам тээврийн яам хариулт өгч чадаагүй. Яагаад гэвэл хариулт байхгүй. Аль нь эхлээд аль нь хизээ хэрэгжих талаар дистараалсан тийм эрен бол алгаа. Яг таны асуусан хан улдүргийн одоо оршин суугчдад чухал байгаа тэр хотын төв рүү орох тарамбаа хувьд бол хувийн хувьд бол дэмжиж явдаг. За инхээр энэ эренбэн чухал байна гэдэг дээр л голон дүгнэлт хэлж байгаа. Алдарч авсан гишүүн. Золжрал дарга ингэмээр байна. Одоо тэгээд дүгнэлт гаргацсан юм чинь энэний хараас ажил хэрэг болгоод ажилламаар байна. Зүгээр ингээд орхимооргүй байна. За ёстой муухай юм байлээ. Пупа гэж орхимооргүй байна. Одоо эндээс тэр шигшээд нийслэлийн тэртэй хамтарч ажиллаад их хурлын ажлын хэсгийн дэд ажлынхтайгаа ажиллаад одоо ирэмбэлж болдгийм бол ирэмбэлж өгөөд одоо янз бүрийн бүгдээрээ хулгай жилгээтэй холбогдоогүй байлгүй дээ. Зарим энэ төр нь одоо зүгээр явж байгаа төсөл байгаа байлгүй. Тэр эндрийг сонгож яваад энэ хотын иргэдэд зориулсан ажлыг нь бас үргэлжлүүлмээр байна. Ялангуяа манай хан улдын иргэд надаас одоо би их хурлын гишүүнүүд яриад байгаа шүү дээ. Юу хүсэж байгаа гэхээр яарамгийн энэ төгжрлийн асуудлыг шийдэхэд хамгийн чухал тэр ажлыг одоо яаралтай эхлүүлж өгөөч гэсэн. Тэгэхээр санаа ажлын хэсгээс энэ хотын удирдлагууд энтертэй ярьж
нэгэнт одоо энэ сонсгол зохион байгуулсан бол энэ ажил хэргийг дуусгаад өгөөч гэсэн юм хүсэлтийг одоо их хурлын гишүүнээ та бүгд тавьж байна. Зол жаргал шүү. За алдарч авахлан гишүүний санал нэг байна уу? Энэ төсвийн байнгын орон дээрээс гарах байсан тэр тогтоолын төсөл дээр бол яг энэ төслүүдийг ингэж ирэмбэлж хагаад хөрөнгө оруулалт хэрэгцээ шаардлага хугацаа боломжоор нэрмэлж байгаад аль дээр нь хамгийн түрүүнд яах вэ энэ төр гэдэг дээр анхаарал хандуулах шаардлагатай байна. Яаж ирэмблэж байгаа вэ гэх мэтлэн иймэрхүү чиглэл бол байсан юм аа. Тэгээд энэ тогтоол маань өчигдөр бол батлагдаагүй. Гэхдээ ерөнхий сайдад асуулга хэлбэрээр томьёолоод өнөөдөр энэ сонсгол санаалсан гишүүд гар үсэг зураад баланкаар хөргүүлж байгаа. Тэгэхээр энэ дээр бол анхаарал хандуулж ажиллах нь зүйтэй дандаа санал нэг байна. Логс өрөнгийн Саран Замбал.